Эрүүл байна гэдэг нь зөвхөн өвчин эмггүй байх төдийгүй хүний бие бэлтгэл, оюун санаа, нийгмийн сайн сайхан бүхний цогц бүрдлийг хэлнэ. Хүний амьдралын хамгийн чухал зэндмэн эрдэнэт үнэтэй зүйл бол эрүүл мэнд юм. Хэрэг бид хичээвэл өөрийгөө болон хайртай дотны хүмүүсээ эрүүл байх боломж та бидний гарт байна. Эрүүл мэндийн боловсролыг танд таны гэр бүл хамт олонд олох. Телемедицин нэвтрүүлэг энэ бүх мэдээллийг таны санарт хүргэх болно. Сайн байцгаана уу хүмүүдэд үзэгчтэй. Like HD телевизийн телемедицин нэвтрүүлгийн ээж дугаарыг Итүгэх сургууль дээрээс бэлтгэн явуулж байна. Өнөөдрийнхөө дугаартаа Итүгэх сургуулийн анагаах ухааны техникийн багш, анагаах ухааны магистр, боловсролын докторант Цэрэн Долоор багш, анагаахын үндэсний шинжлэх ухааны үндэсний их сургуулийн багш, тэргүүлэг зэргийн сэтгцийн эмч, сэтгцийн эрүүл мэндийн техникийн ахлах багш ганц зэрэг нарыгаа урьж оролцуулж байна. Бидний өнөөдрийн сэдэв стресс менежмент гэдэг сэдвээр ярилцах гэж байна. Манай өрлөө хүлээн авч хүрэлцээсэн багш нартай баярлалаа. Мөн манай нэвтрүүлэгт Итүгэх сургуулийн оюутнууд оролцож байгаа юм аа. Тэгэхээр нийгэм өнөөдөр маш хурдтай хөгжиж амьдралын олон нүхчаа янз бүрийн асуудалтай болж хүмүүс маш их стресст орж байгаа билээ. Тэгэхээр зэрэг нь стресс гэдэг ойлголтын тухайд Цэрэн Долоор багштай бидэрт товч ойлголтыг өгөх үү. За баярлалаа. Хүний эрүүл мэндийг ярихын тулд одоо гурван зүйлийг авч үздэг. За нэгдүгээр нь бол сэтгцийн эрүүл мэндийн байдал. За нийгмийн талаас эрүүл мэндийн байдал. За бие махбодын эрүүл мэндийн байдлыг авч үздэг. За тэгэхээр энэ одоо стресс гэдэг зүйл бол тэр сэтгцийн эрүүл мэндийн асуудалд бол орж авдаг юм байна. За хүний сэтгцийн эрүүл мэндийг бол сэтгэл зүйн, нийгмийн, бие махбодын хувьд бол тий эрүүл та байх юм зүйлүүдийг бол оруулдаг юм болголтод. За ер нь бол стресс гэдэг зүйл бол өөрө хүчтлэх сутгатай үг тий. Тэгэхээр бие махбод хүчлэлтэд орно гэсэн ийм одоо утга та байдаг. За тэгэхээр стресс бол хүний гадна дотны чочруулын нөлөөгөөр хүний бие махбод хамгаалах хариу үйлдэл үзүүлж байгаа юм. Гадаа дотоод чочрлоос олж. Тэгэхээр энэ стресс гэдэг бол хүний амьдралд байх ёстой зүйл гэж үздэг. За стресс байснараа хүн одоо амьдралаас илүү аз жаргал таашаалыг авч болно. А стресс одоо орчноор хүнийг бол идэвхжүүлэгчтэй, зоригжуулагч, амьдралын эрч хүчийг бас авч болно гэж үздэг. Тэгэхээр энэ Ханс Селье гэдэг хүн бол стресс гэдэг бол хүний амьдралын одоо хоолоор ярих юм бол тий хоолны амтлагч гэж бас ингэж хэлдэг. Тэгэхээр амьдралд бол стресс байх ёстой зүйл юм байна гэж хүн хүлээж авах ёстой. За тэгэхээр стресс одоо байснараа одоо амьдралыг идэвхжүүлэгч гэж ингэж хэлнэ шүү дээ тий. Манай одоо ард түмний дунд хүмүүсийн дунд байдаг нэг ойлголт бол стресс гэдэг нь нэг сөрөг ойлголт бодоод байдаг. Тэгтэл стресс гэдэг чинь бас эерэг сөрөг гэсэн хоёр талтай байж дарна тийм ээ. Тийм сэтгэлийн одоо сөрөг сэтгэл хөдлөл бол хүнд одоо сөрөг сэтгэл хөдлөлийг үүсгэж байгаа бүхэн бол сэтгэлийн стресс гэж үздэг. Жишээлх юм бол энэ сөрөг сэтгэл хөдлөлд айх, төгш, хин нэгэнд гомдох, бухимдах, тэ атаажтай одоо санах энэ болгон одоо сөрөг сэтгэл хөдлөл үүсгэдэг. Тэгэхээр тэр сөрөг сэтгэл хөдлөл гэдэг бол хүнд бол хорвоо чанартай гэж үздэг. Тэгэхээр хүн бол стресстэй байгаагаа гол нь одоо бас мэдэх ёстой. Стрессийг илэрлээ хүмүүс ойлгож авах ёстой байдаг гэдгийг энд бас илүү бас үгтэй ярьяа л гэж бодож байна. Тэгэхээр стрессүүд бие махбодын хариу урвалууд одоо ямар шинж тэмдгээр одоо илүүх тодорч гарч ирж байгаа юм бол. Тэгэхээр энэ бол ер нь таван илэрэлттэй байдаг л да. Өөрөөр хэлэх юм бол бүр энгийнээр яг хэлэх юм бол стресстэй байна уу, үгүй юу гэдг нь бол нэг таван ширхэг шинж тэмдэг байж дээ. За аа энэ нь бүлгэлж авч үзэж байгаа. Тэр шинжүүдээ.
За стресстэй хүн гэхээр хамгийн энгийнээр авах түр физиологийн талаас одоо зүрхэн дэсэл нийгэмд ингээд одоо санаа зовсон зүйлтэй ч юм уу стресс авангуута одоо вегетатив хямрал гэж яриад байдаг юм те хүснэ гарах цээжээр нь өгдөх хөндөрлөх за даралт ихсэх багасах шээс нойрхоо ойрхон хүрэх биеийн эн тэн тим тааламжгүй мэдрэмжүүд одоо захтнах эргүүлэгч байд юм уу. За тэгэл одоо шээс нь богнохон хугацаанд байх юм бол шалгалтанд орчихж байгаа хөлт одоо ямар шинж байдаг те шээс нь хурдан хүрэл зүрхэн дэлсэл гар хөл нь хөлрөөл гэхэлтэй чичрээл одоо гитсэн нацлах ч юм уу те. За урт хугацааны илэрлэхээр бас одоо энэ нэглэв одоо хуцаагаар ингээ өргөжлөлт явж. Энэ бол физиологийн талаас илэрч байгаа юм. За сэтгэл хөдлөлийнхаа үед стресстэй хүн уурлан, бухимдан за хин нэг тэрийгэ гарах гин гэх мэтлэнгээр тэмдэг сэтгэл хөдлөлийн стресс явагдаж үсэж байна. За түүнээс гадна юунд нийгмийн илэрлэл гэж байдаг. Энийг бол хүн одоо нийгэмтэйгээ хамгийн хурдан тасан цогцож явах хэрэгтэй гэж үздэг юм л да. Эрүүл сэтгцийн үед эрүүл хүн. А тэгэхээр стресстэй солгомцоо асуудалтай болоод ирэхээр нийгэмтэйгээ тасан цогцох чадвараа алдаад эхэлж байгаа. Жишээлбэл одоо оюутан хүн байх юм бол энэ хичээлийн сургууль надад таалагдсан гэдэг дөөр сургуульд ороод үзээч гэдэг юм уу. Ингээд сургууль дамжаад хоёр түүнээс дээш сургууль дамжаад тэрэн сэтгэлд нь найцгүй байх гэдэг бол бас нийгмийн илэрэл болж нэрж байгаа гэдэг. А аль нэг газар одоо ажил төрөлд орлоо гэхэд тэрэн таалагдах уу дахиад ажлаа солих юмсан магадгүй хит хитэ ажил төр солиод ингээд явна гэдэг бол тэр хүний бас нийгмийн илэрэл гэж байгаа байхгүй. За түүнээс гадна нөгөө танин мэдхүйн талаас стресстэй хүн аюу мэдэгддэг. За энэ маш их мартамхоо болдог. Тэгээ барьсан тавьсан одоо нэг бүдлөө гэдэг яриад байдаг тийм анхаарал төвлөрүүлж чадахгүй наснаа тохирохгүй одоо тийм бодлого шинж тэмдгүүд гарч ирж байна шүү дээ. Одоо өндөр настан хүмүүс бол жишээлбэл бодлоо барьсан тавьсан марч тээ тэр бол байж болох физиологийн асуудал байна. А тэгвэл залуу насны хүмүүст одоо энэ гарч ирэхэд стрессний бас нэг шинж стрессийн бас нэг илэрлэл анхаарлаа төвлөрүүлж чадахгүй барьсан юмаа хайгаад байдаг тийм. Тэгээ яг л энийг хийдэг гэсэн боловч тэр хүнд бол төвлөрөл байхгүй учраас зөвс хийж чадахгүй байдаг. Энэ бол стрессийн илэрлэл болж игдэг аа гэж байна. За. Тэр стресс маш олон шалтгаантай юм байна. Нийгмийн, биологийн одоо бид нар ярьдаг. Тэгээд одоо босод гэр бүлийн, ажлын байрны гих мэт их олон байдаг байна. Тэ мэ? Эдгээрийн шалтгаан хүчин зүйлийн талаар ганц зүгээр та бид нар тодруулж ярих уу? За тийм. Ер нь бол та бас хэллээ те стресс маш олон шалтгаантай гэдэг. Мэдээж бид нар ингээд цаг тутам одоо минут тутам одоо өдөржин ингээд бүхэл цаг хугацаанд бид стресстэй өвтчихэдэг. Тэгэхээр тэр стрессийг үүсгэхэд байгаа гол шалтгаан хүчин зүйлүүд нь бол бид зүгээр одоо амгаа ухааны нэг чимээгээр стрессор гэж хэлдэг л дээ. Тэгэхээр энийг бол хоёр том бүлэгт байгаа гэдэг нь энэ болохоор хувь хүний зүгээс те хувь хүнээс хамаарльтай стрессоруд а нөгөө тал нь болохоор нийгмээс хамаарльтай стрессоруд гэдэг. За тэгээ энэ доцоо хэд хэдэн янз байдаг. Тэгэхээр жишээлх юм бол хувь хүнээс хамаарльтай стресс гэдэг нь бол тухайн хүний эрүүл мэндэд холбоотой. Жишээлбэл бид өнөөдөр ингээ ханаа төрлөө гэж бодъё. Тэгэхээр ажил дээр би ханаа төгсөнгөө нусаа татаад инегээд ирдэг хөө хэл байх вэ тийм ээ? Йоо би ядраад ингээ сулдаад би ёо би тавгүй байна гэж ингэдэг тийм үү? Тэгэхээр эн чинь бас нэг стресс илэрэл байх юм тийм ээ? Маш шалтгаан болж өгөх нь би хөдөө ямар нэг өвчнөөр өвдөх нь би эрүүл мэнд хэвэн биш болох нь бол эргээд стресс болдог. За тэгвэл дараагийн нэг юм бол сэтгэл зүйн хувьд бол тухайн хүний сэтгэл зүй ямар байна гэдэгтэй холбоотой. Энэ дээр бол бас нэг том шалтгаанууд ээж байдаг. Тэгвэл өөрийгөө үнэлдэггүй, өөрийгөө дутуу үнэлдэг тийм ээ. Одоо ямар нэг юм айх, түгших, одоо ямар санаа зовох гэлийг нь бол сэтгэл зүйн талаас ингээ үүсэж байгаа юм гол гол юм. За тэгвэл дараа нь болохоор нөгөө харилцаан дээр бол үүсэж байгаа. Тэгээ харилцаа гэдэг бол нөгөө гэр бүл, найз нөхөд хамт олонны дунд үүсэж байгаа. Тэр харилцаанууд хэвийн явагдхаас илүү тэр хүнийг таагүй байдалд оруулах тэр хүнийг одоо тий гомдоо хайх хичээх эсвэл бухимдуулах ийм байдлууд нь бол эргээд бас энэ стрессийн том том шалтгаанууд бол зөрчил дөө одоо харилцааны зөрчил гэж хэлдэг шүү дээ тий энд орох нь бол чухал бол байж байгаа. За нөгөө талаас болохоор бид ингээ амьдралд үргэлж жил ингээл үйл явдлууд тохиолж байгаа. Ялангуяа хувь хүний амьдралд тохиолж байгаа том том үйл явдлууд байж байгаа. Сургууль дэлсэж орох, за эсвэл сургуулаа төгсөх, за эсвэл ажилд орох, эсвэл хин нэгэн хайртай хүмүүс нас барах, эсвэл ямар нэгэн байдлаар одоо
бэртэж гэмтэгч гэдэг юм уу те. Ямар нэгэн байдлаар тэр хүнд амьдралд нь тохиолж байгаа томоохон хүчин зүйлүүд бол яг эргэгээд энэ хүнд бол стрессийг бол бас үүсгэж байдаг. За тэгвэл нөгөө талаар бол тухайн хүний итгэл үнэмшил үүсэж байдаг. Гэтэл одоо манай Монголын ихэнх хүмүүс нь яг буддистууд те, ингээл буддаагаа ингээл шүтэл явж байдаг. Нэг энэ христүүд үүсэж байдаг. Нөгөө хэсэг нь одоо мусульманчууд гэдэг юм уу те. Гэтэл энэ нөгөө нэг итгэл үнэмшлийг одоо энэ христ чинь штэ ч гэдэг юм уу те. Тэр хүний шашин шүтж байгаа шашных нь байдлаар итгэл үнэмшлийг нь үгүй их юм уу? Тэрийг нь одоо гоочлох ямар нэгэн байдлаар одоо шүүмжлэх нь эргээд тухайн хувь хүнд бол стресс болж яадаг. За тэгвэл хувь хүний хамгийн одоо том одоо стресс өхтүүлдэг зүйл юу вэ гэхээр нандин зүйлүүдийн буюу үнэтэй зүйлүүдийн хүндэж орж ирэхэд тэр хүнд илүү хүчтэй стрессүүд үүсдэг. Жишээлбэл одоо миний хувьд эцэг эх минь нандин байхад миний ээж аав юм уу эсвэл одоо хин нэгний эцэгхийг ингээд аа юу сүхтэй аав ээж чи юу сүхтэй тэгдэг штэ хүний ээж аав тийм л байдг гэнэ. Эцэгхийн доош нь одоо ингээд хийсэн үгүйсгсэн ийм харилцаа хандлага гаргавал тэр хүнд илүү хүчтэй тусч яадаг. А гэтэл эцэгх нь чухал биш тэр хүн санхүүч гэдэг юм уу те эрүүл мэндийн чухал байхад тэр зүйлийг ингээд хүндсэн сөрөг үйлдэлүүд нь тухайн үед бол илүү хүчтэй ч гэдэг юм уу ийм байдлаар бол стресстэй ч байдаг. За тэгвэл нийгмийн талаас тохиолдог стрессүүд гэдэг түр хоёр хуваасан шүү дээ тий. Хувгнээс ийм байдаг бол нийгмийн талын стрессүүд юу байдаг вэ гэхээр хамгийн нэгдүгт бид орчин нөлөөлж байгаа тийм ээ. Тэгэхээр одоо Улаанбаатар хотод бол хамгийн том юм бол агаарын бохирдолтой шүү дээ. Яа наа одоо ингээд агаарын бохирдолт масса юу вэ өвөл оллоо гэж ингэдэг тий. Гэтэл одоо сүүлийн үед нөгөө сайжруулсан төлөвтэй холбоотой хацсан бо өвдөй чинь утаан дунд л байж байдаг шүү дээ тий. Хүмүүс бас ингээд сэтгэл санаа нараа ингээд тайвшрал хүүхдтэй санаа зовх нь багасаал тэгэл зург тараад байгаа ч гэсэн метр хүрэхгүй тий өндөртэй хүүхдтэй тэвэрж яваарай гэж заавал ээж аав хогдуулахгүй тул тэвэрж явахгүй л тэг чи эргээд нийгмээс үзүүлж том бухимдал стресс авахгүй. За гэтэл нөгөө талаар бол дуу чимээ явж байдаг. Одоо ингээд бид хажууд унтаж хөвтгөхээр хажууд барилгууд бариад дуу чимээ гараад эсвэл одоо шүн хотод унтаха болцсон байж шүү дээ тий ингээд шүнжин машин тэр дакуултаал ингээд одоо хотын төвд байдаг. Тэг ингээд гэр хорооллууд бол одоо нэг бааша тий энэ хорооллууд бол айгүй хэцүү төвхтэй байх юм юмнууд байж байгаа. Нөгөө талаар одоо хоол хүнс гэж байна тий. Монголчуудын хамгийн гол хоол хүнс бол одоо мах байж байгаа. Махны үн өсөөл байдаг буудгүйгээл хүмүүс бид яаж идэх вэ гэдэг юм уу тий. Гэх юм том том юмнууд байдаг бол бас нэг нийгмийн талаас байж байгаа зүйл бол ажилтай холбоотой. Ажлын байрны стресс гэл хүмүүс ярддаг шүү дээ тий. Зүгээр нэг ажлын цаг өөрчлөгдөх одоо сүүлийн үед бол нэг хийхэ болчлоо да манайх нэг хэсэг одоо нөгөө хаврын намын зуны хуваар гэж ингээд шилждэг байсан. Энэ үед бол хүмүүс тий цагийн хуваар шилждэг. Энд чинь хүмүүс их бухимддаг байсан шүү дээ тий. Энд чинь нийгмээс ирж байгаа зүгээр л юм стрессүүдийн нэг хэлбэр гэж байна. За тэгвэл дараагийн нэг гол юмнууд бол одоо нийгэмд байдаг зүйл ядуурлууд байна тий. Ахигталтууд байна, ганцаардл байна гэдэг ийм том том асуудлууд байна л да. Ийм олон тэгээ зөнхлөн тохиолдох одоо энэ олон стрессүүд ингээд хуваад үзэх юм бол зөнхлөн тохиолдох стрессүүд бол нөгөө гэр бүлийн хэрүүл маргаан архитал ганцаардал гээл тийм ээ ядуурл одоо санхүүгийн одоо ер нь ингээл зээлгүй хүн байна уу гээл асуухаар ингээл энэ тэнд лекцэн шат за танд зээлгүй хүн байна уу гэхэл юусо байна гэдэг хүн тун цөөхөн одоо 50-60 хүмүүсийн дунд лекцэн шат нэг хоёрх нь байна ч гэдэг юм уу тийм ээ тэгэхээр энэ зээл төлөл зээл авна гэдэг чи өөрөө ингээл там том стрессүүд бол тий одоо цалин тий тэгэхээр ч одоо орон сууцтай болохын тулд хүн амьдрахын тулд гэр оронтой байх хэрэгтэй. Энэ чи гэр оронгоо шийдэж чадахгүй байх гэдэг бол асар том стресс. Тэгээ тэрийгэ шийдэхин тулд хүн бол яадгүй зээл авдаг. Тэрийгэ одоо төлнөхэд ажилласаа халагдах үгс айцтай байх. Гэвэл энэ бол их олон л байдаг л тийм нийгмийн талын юм том том стрессүүд бол байдаг. Нийгмийн талын дараагийн стресс бол одоо яхаар гоостын асуудлууд болоотой докторгүй байдал. Тэгээд эргэжил одоо сонгуулийн жил байгаа. Тэнгүүд одоо хүмүүс үндсэндээ хөдөлгөөнд орчод байна шүү дээ тийм ээ. Тий. Энэ талаас нь авч үзвэл стресс ямар ч хон илэрч байна. Одоо та бүхний хувьд. Ерөнхийдөө бол хүмүүс бол одоо нэг сонгуул болохоор монголчууд ч одоо тийм юм гээл янз бүрээр ярьдаг сайн муу, тэр сайн муу гээл ингээл мэдээж одоо би өөрөө ингээл нэг өмнөх ажлаа хийгээд явдаг хүн болохоор тэнд нэх бол ач холбогдол өгдөггүй. А гэтэл зарим ингээ хов хүнийхээ онцлогоос болоод намын гişүнч гэдэг юм уу тэр хүмүүс бол айгүй хүчтэй. Манай нам ялаасаа эсвэл ингичгүй тэгчгүй гэл нөө харф яар ингээл цацлаа инэ тэрэ гэл ингээл бухимдал ингэж яваа тохиолдолд бол гарч идэг. Зүгээр одоо тэр сонголын сурчлаанд ороагүй инэ одоо намдаа үнч хүмүүс ээ штэ зүгээр ингийн жишээнүүд ийм юмнууд бол байж л үүдэг зүгээр иргэдийн дунд. А нөгөө талаар бол сая ингээл нөгөө 2000 нөгөө
10 оны хөлөө 7-1-ний үйл явдал хэл тий. Тэр чинь ингээл төгсөөгээд одоо би сонгол болно гэхэд за тимийн битээ болоосаа гэл ингээл боддог ч юм уу тий. Намжуу 50 байгаасаа гэл ихэнх хэрэгэд тэгэл байж штэ. Гэтэл зарим хүмүүс болохоор манай энд нэг зам тавьчаасаа манай тим юм хийчээсээ гэл хүлээлтүүд тий. Энэ болгон чил нөгөө нийгмийн тулгын цаа асуудлаар шийдвүүлэх гэл эсвэл шийдвүүлэх гэл хүлээлт өгсөн ийм л зөвлөд бол байдаг. Тэгэхээр хэн гарч ирэх бол юу хийх бол гэсэн байдалтай л байгаа хтаал гэл. Хаярлаа. Тэгэхээр зэрэг стрессийн үед бол одоо асуудлыг үнсгэрүүлээд асуулт. Яг юу болоод байгаа юм бэ гэдэг таар. Одоо сэтгцэн нарийн мэрэгжлийн доктор өнөөдөр тайлбарлаж манайд ярьж өгөөч. За ерөнхийдөө энэ олон зүйл үчээ ингээл өөр өөрийн гэсэн өнг аястай өөр өөрийн гэсэн хүчээр үйлчлдэг гэдэг тав хүн сая анзаахсан байх гэж бодож байна те. Тэгэхээр энэ стресс үүсгэж байгаа энэ бүхэл зүйлүүдийг бол ерөнхийдөө нөгөө одоо бидний зарим зүйл бол өнөөдөр хичээлээ тасалдаг ч юм уу те ажилласаа хоцогдох ч юм уу эсвэл цайгаа ууж гараагүй байх эдгээр бол зүгээр л бид өдөр тутмын тохиолдол байдаг сул хүчтэй бид шийдэж чадаал яваад байдаг ийм стрессүүд байдаг. Тэгэхээр энэ үүсгэж байгаа энэ бүх хүчин зүйлүүдийг хүчээр нь хуваад энэ сул болон дунд те хүчтэй бүсүүрүүлэх хүчтэй буюу гамшигын үе ингээд хуваачдаг. За тэгвэл энэ одоо жишээлбэл баг болон сул энэ дунд зэргийн хүчтэй стрессүүдийн хүн болвол ерөнхийдөө өдөр тутамдаа зохицуулаад нэг одоо сэтгцийн тулгымцаа асуудалд очихгүй ингээл ерөнхийдөө яваад байдаг. А гэтэл одоо ингээл бид оюутнуудын дунд ч юм уу одоо эсвэл хүмүүс ингээл зээл төлөхдөг хөхөөр магадгүй одоо цалин өөр хүүхдийнхээ одоо бусад асуудлыг шийдмээр өөрөө өөр асуудлыг шийдмээр байтал ингээл нөгөө санхүү өрөхгүй байх юм. Энэ эднэч одоо нөгөө бүр хүчтэй ч юм уу те тухайн гэр бүлдээ хүчин. Тэгэхээр нөгөө энэ хүч илүү одоо байгалийн гамшиг те эсвэл одоо юу гэдгийг одоо ус тэгээ одоо том хэмжээний ослууд тухайн хүн аваар ослолд ороод ганцаараа үлдээ тэр ослыг харах энэ гих мэт нөгөө тухайн хүнийг сүйрэлд хүргэх хүчтэй стресс гэж хэлдэг л дээ. Тэгэхээр энэ болгон энэ хүчээс хамаарат тухайн хүн дээр бол ерөнхийдөө нөгөө энэ тохиолж байгаа баалуудын баал өгцөн байж дээ. Жишээлбэл одоо ингээ бүх зүйл түрүү та ярьсан эерэг болон сөрөг зүйлүүд ингээ бүгдээр стресс юм байна гэд. Тэгэхээр би ингээнээс нэхлээ тайлбарлая дээ гэр бүл тохиолдог. Тэгэхээр жишээлбэл ингээд гэр бүл болно гэрэл нь хормоо яин гэдэг бол хүн болгонд дас жаргалыг авч ирдэг сайхан үйл явдал мөн тийм үү бүгдээрээ те а гэтэл тэр нь өөрөө 50 баалын хүчтэй стресс үүсгэдэг. Тэгвэл үр хүүхэд нь ингээд үр хүүхдээ гаргана тэр айл шинэ хүүхэд мэдлэн гэдэг нь бас л аз жаргалыг авч ирдэг тийм үү. Гэтэл энэ нь өөрөө эргээд 39-с 40 баалын юм стрессийг авч ирж байгаа ийм хүчтэй стресс. Тэгвэл хамгийн хүчтэй стресс юу вэ гэхээр хүмүүсийн хувьд бол нөгөө хань ижлээ алдах тийм ээ энэ бол хамгийн өвчтэй гэр бүл болсон хүний хувьд бол 100 энэ баалаар ер нь 100% гэдэг л дээ хамгийн 100 баалын өвчтэй стресс бол хань ижлээ алдах гэвэж дээ. Тэгвэл үр хүүхдээ алдах тийм эцэг их болсон хүмүүсийн хувьд бол одоо нэг 95-аас 96 баалтай байдаг бол одоо өрх тусгаалаа гаргасан бидний хувьд бол эцэг ихээ алдах нь бол энэ хоёроос арай илүү 93-аас тийм нэг 95 ах чин баалын ч үед юм уу ийм жишээтэй байж хад хүүхэд эцэгхээсээ гараагүй байгаа өсвөр насных юм уу хүүхдэд бол эцэгхээ алдна гэдэг бол эсэргээрээ 100% баалын хүчтэй стрессүүд бол ингээд болоо гэр бүлийн хувьд бол ийм зүйлүүд. Тэгэл нөгөө түрүү зээл төлөх гэж ярьжсэн тийм үү? Зээл төлөх ингээд өгөх тусмаа л энэ чинь нөгөө 30% баалын стресс гэл. Тэг энэ болгоныг бол ингээд нэмэл явдаг л да. Гэтэл бид нар нийгмийн амтан нөгөө ажил хичээл сургуультай нийгэмтэй холбоотой стрессүүд гарч ирдэг. Тухайлх юм бол ингээд ажлын цаг өөрчлөгдлөө гэдэг нь та одоо юу байх вэ? Та нарт ингээд стресс болох уу? Түү бэзэ болно гэсэн тийм. Энд чинь 20 баалын стресстэй юм зүйл үү гэдэг. Тэгэх юм бол тэтгэвч гарна гээл хүн болгоны байх л ёстой зүйл тийм ээ. Гэтэл энэ нэг 45-аас 50 баалын тухайн хүн тэтгэвч гаргаа хэр хүлэн зөвшөөрч чадсан бэ үгүй юу гэдгээс хүч нь ингээд хамаарад ингээд явж яадаг юм зүйл. За тэгвэл нөгөө нийгмийн талаас өөр хов хүн дээр юу байдгүй гэхээ ажилтай холбоотой одоо юу гэдгийг амжилтууд байдаг тий одоо спортоор алт авдаг юм уу улсын авраг болд юм уу дэлхийн авраг болд юм уу эн чинь нэг ёсны баяхт үйл явдал юм нэ нөгөө талаараа 30-аас 40 баалын юм стресс ингээ үүсгэж байдаг ийм зүйлүүд байдаг юм аа. Тэгэхээр ер нь стресс гэдэг бол энэ хүчнээс хамаарат агуу чухал зүйл байдаг юм шүү гэдгийг бас хэлээ. Тэгэхээр зөв энэ стресс давхарцаг ямар нэгэн үйлдэлүүд хүмүүс хийж эхэлдэг юм байна тийм ээ. Тэр дотоод сэтгэлийн хөдөлгөөн тэгэлгүй яах вэ? Тийм. Тэгэхдээ хариу үйлдэлүүдэнд янз бүр тэгдэг. Одоо Улаанбаатар хотод автобуснд
сууж нийт унагаар явхаа эхэлт тийм ээ. Зарим хүмүүс болохоор бүр стресс дорал. Нийт унаа одоо юм байт юм. Гэтэл зарим зүг зүгээр тийм ээ. Очоод карт оншууллаа, дараа нь буулаа, сурлаа тийм ээ. Гэтэл тэр хүмүүс ингээд хоорондын ялгаар харъг зарим хит одоо цочирдож хүлээж авдаг. Тэгэхээр нөгөө хүмүүс бол одоо энэ байхад үйлдэл. Би нэгт одоо ажилдаа, хичээлдээ, сургуультай явж байгаа бол яг энэ журмаар нэгэд явна гэд 50 хүлээцтэй авч үзээд байгаа. Тэгэхээр тийм зэрэг нь болохоор би одоо унаа байхгүй тийм ээ. Яах гэж одоо нийт унаагаар яг гэж явж байна гэх мэт одоо сэтгэл утарсан байхдаа хүлээж авдаг юм үйлдэлүүд ажиглаатай байл та. Тийм ээ. Энэ дээр жоохон дэлгэрүүлж ярилаа. За тийм. Стресс ингээд угаасаа бид аливаа тэр стресс төртлөөхөд ямар нэгэн байдлаар хариу оруулал үзүүлнэ гэж түр ягсан тийм үү? Тэгэхээр энэ сая зөндөө олон баал ягсан. Энэ баал болгон хүн болгоо ижилхэн ийм баалаар хүлээж авах гэсэн үг биш л дээ. Тэгэхээр энэ хариу оруулал ямар хүчээр ирж байна? Тухайн тэр хүнд юу одоо жишээлбэл атуусанд ингээд явхад нэг нь бухимж яхад нөгөөх нь тайван байна гэдэг нь юунаас хамаартай байдаг вэ гэх юм. Нэгдүгээр гений онцлог байдаг. Тэр хувийн удамшлын ямар оожо тайван хүн үе яар вадгүй хүн үе хогтон төргөн одоо уур бухимдалтай хүн үе гэдгээс хамаараа тийм ээ. За нөгөө нэг гол юм бол тэр хүний нөгөө дадал хөвшил нь юу юм бэ? Нийгмээс хүн болохосоо л ингээд дадал хөвшилд сургасан. Одоо жишээлбэл ингээд нийтийн унаанд бага наснаасаа явсаар гол өнөөдрийг хүрсэн тийм хүүхэд бол нийтийн унаандаа нэх ингээд зогцохгүй тийм ээ. Гэтэл одоо манайхын чинь бүгд л нөгөө бага насны хүүхдүүдээ дандаа одоо атуусаар биш хувь унаагаар сургуулийн зөөдөг болсон шүү дээ. Гэтэл одоо бидний үед бол дандаа л одоо атуусаар ээж аав нь хөтлөөд юм уу ингээд явцгаа. Бид яхацгүй бухимдгүй байхад залуучууд илүү тий одоо яг ингээ оюуд насанд хүрээ чи одоо эцэг эх чинь ингээд хүргэж чадахгүй ээ чи өөрөө яв гээл ингэнгүү чи дандаа одоо хувь унаагаар хөргүүлж авч ясэн хүүхдүүд эргээд энэ чи тий нго дадал зуршилтай холбоотой ингээд хүчтэй ингээд нөлөөлдөг. Нөгөө талаар бол нөгөө төрөүний хүч сул хүчтэй стресс хүчтэй юу сүрүүл хүчтэй юу гэдэг хүч айгуу чухал. За тэгээд тэр стресс хэр удаа үргэлжилж байна гэдэг нь бас чухал. Тэр стресс үргэлжилж байгаа хугацаа бас айгуу чухал гэж яддаг. За өөр нэг юм бол нөгөө хувь хүний сэтгэл зүйн онцлог гэж яддаг шүү дээ. Зүгээр хамгийн энгийнээр бол нөгөө темперамент гэж холиохгүй, мэлээ хойлохгүй, флегматикгүй, сангвиндгүй гэдгээс хамаарад ийм өөр өөр гэж яддаг. Гэтэл зүгээр флегматик ч юм уу сангвиндгүүд бол атуусан дургу байсан ч гэсэн дуугаа явж байхад одо мөлөө ойлхгүй бол ёо ядаргаатай юм а хэцүү юм а ч гэдэг юм уу те ингээл те холиохгүй да хашгараад явдаг ч юм уу те мөлөө ойлхын яа на хэцүү ч гэсэн явхаа сунаа байхгүй ч гэдэг юм ийм байдлаа ингээл явдаг л да. Тэгэхээр энэ бол тухайн тэр хүний стресс өгч энэ өгөх хариу орвол бол ийм олон хүчин зүйлээс нэгдэж байж хувь хүнээс гаргаж байгаа хариу орвол юм а. Тийм болохоор нөгөө энэ хариу орвлыг үндсэн гурван үе шатаар явдаг л да. Нэгдүгээрт болохоор юу гэхээр сэтгэл төгшөлтийн үе буюу одоо нөгөө зүйлээс айх төгших байдлаар яана одоо тэгчхүүдээ ингичхүүдээ ч гэсэн болгоомжтой төрөвч алдахгүй тэгхгүй ингэхгүй ч гэдэг юм ийм айцуд байж байгаа. Дараа нь бол эсэргүүцлүү би чадахгүй юм байна болиё гэх. Тэгвэл би энэ эсэргүүцлийн үе шатыг нөгөө хавдхтай өвчнүүдээр тайлбарлахад илүү хүмүүс ингээд ойрхон юу гэдгийг тусгаж авдаг л да. Жишээлх юм бол ингээд хин нэг ингээд эрүүл мэндийн шинжилгээ өглөө. А гэтэл ингээд тухайн тэр эмчин шинжилгээнийхэн хариуг ингээд хаагжгаад та магадгүй ингээд хавдсан эмчэд хандаа зөвлөгөө авчаарай гэд хэлэн тийм үү. Гэтэл тэр хүн юу би хавдхтай гэж юу гэл айдас төгшөлтэй ингээд хүлээж авдаг тийм үү. Тэнгүүтээ үгүйсгэж эсэргүүцчих хэл. Эмчээ миний шинжилгээ муу юм уу те хүнтэй ямар нэгэн байдлаас солигдоогүй үйсч гэдэг юм уу те. Тэгэхээр мөө гэд ингээд хэлээд өгөхөөр нөгөө төгсөлтөөс үгүйсгэж байснаа эсэргүүцээ. За би тэгвэл хавдарт очиад үзүүлээ. Хавдар дахиад баталдаг. Тэгэнгүүт манайх яадаг вүлээ гэр орноо одоо өө ин монголчууд оншилч чаддгүй шүү дээ. Гэр орноо багцаан 50 ч юм уу ингээд солонгос хятад юу ч яа 50 ч юм уу ингээд тэх яваад шинжилгээ өгдөг. Гэтэл тэнд яадаггүй бас л адилхан ингээд нөгөө хавдахтай гэл ингээд хүрээд ирдэг. Тэгэнгүүт энэ дээр нөгөө хүлэн зөвшөөрөлт гээд явагддаг тий. Хүлэн зөвшөөрөлт. Тэгэхээр нөгөө эсэргүүцлийн үе төгслөө гахцаагүй чи ингээд хавдахтай байна гэсэн юм онш ингээд сонсонгууд хүмүүс яадаг вэхээр хоёрын янзаар одоо ингээд нэг бол дасан цогцоод хэвээ амьдралаа үргэлжлүүлээд тэр хүн одоо хавдахтайгээд хэдэн 6 сарын настай гэсэн бол тэрэндээ хүлэн зөвшөөрөд юу хийж амжаагүй тэр бүгдийг амжуулахын төлөө яваад 6 биш 6 сар биш 6 жил амьдрах тохиолдол байж байдаг. А гэтэл нөгөө нэг хүн өө би хавдахтай бол болио болио би юу нөхөхөд бэлэн
Би одоо юу хийдгийг над юу ч хэрэггүй ч гэдэг юм. Ингээ бууж өгөөд нөгөө төөлт ядрал гэд хүлэн зөвшөөрөх би хийхгүй тэр чимчлэгээ хэрэггүй над чимч хэрэггүй ч гэдэг юм. Ийм байдлаар итгэхгүй байдлаар хандаад нөгөө нэг эргээд өхөлтэй нүүлт тулгарах 6 сар биш нэг сар ч юм уу наслаад ингээд хорвоог орхих ийм тохиолдлууд бол байдаг. Тэгэхээр бол энэ стрессийг даван туулна гэдэг бол ийм ийм чухал үе шатуудыг бол дамжиж явдаг юм аа. За тэгэхээр энд үе шатуудыг дамжиж одоо таних одоо ямар үед нь байгаа юм гэдэг одоо мэдэх хэрэгтэй болоод байна. Тэгэхээр би оролцогч хүмүүсээсээ бас асуулт асуумаар байна. Яг өөртөө тийм ээ. Одоо би ийм стресстэй байна гэ болоод байна гэдэг өөртөө таньж мэддэг болов уу? За сайн байцгаана уу. Би төгөх сургуулийн 4-р курсын оюутан. Тэгээд нэг зүйл асуухыг хүснэ. Хүн ингэдэг байнга стресс өртснөөр ер нь ямар үр дагавар хүрдэг вэ? Тэгээд ер нь стрессээс хурдан одоо гарах тийм арга байдаг болов уу гэж асуух гэсэн. Шууд асуусан. Сайн байцгаана уу. Би төгөх сургуулийн анхны 4-р курсын оюутан байна. Тэгээд хүснээсээ нэг зүйлийг асуухсан. Одоо хүн болгон ерөөдөө өглөө гэрээсээ гараад орой гэртээ орох хүртэл маш их стресстэг те хүн болгон. Яг ойдн бид нар зүгт яг айдлахын тэгэл стресстэг. Тэгэл энэ стрессийг яаж хурдан богинохон хугацаанд тайлах вэ? Эерэг аргаар яаж хурдан тайлах вэ гэж асууж байна. Стрессийн янз бүрийн шинжлэх ухаанд төрөл бүрээр илэрч гардаг юм байна. Тэгэхээр тэр эрхэн яаж илэрдэг талаар нь багш таних. За яаж хүн одоо таних юм? За би ерөнхийд нь за хамгийн энгийн таних арга бол ерөнхийдөө стресс гэдэг бол хүний дархлааг маш хамгийн ингээ унгаж байдаг хүний цагаан эс гэл бид ангаах хүмүүс мэднэ тийм энийг унгаснаар маш хамгийн өвчлөмтгий болдог. Өөрөөр хэлбэл таны ойр орох ингээл өвдөөл ханаа түлээд байна гэвэл би стресстэй байна л гэдгээ бодож миний сэтгэл зүйнхэнд юу байна юу намайг санаа зовоож байна гэдгээ ингээд өөрөө өөрийгөө харах хэрэгтэй. Энэ бол нэлээ анхны стрессийн илэрлүүд байдаг тийм. А гэхдээ ер нь бол ингээд ямар нэгэн стресс төгтөхөд түрүү 5 бүлэг шинжилгээ хийлдэг гэдгийг хэлсэн тийм үү. Тэгэхээр яаж одоо эхд үед нь би таних уу яаж би эхд үед нь архаг болохоо сэргийлэх вэ гэдэг тал руу би жоох ярих уу тийм. Тэгэхээр хамгийн ихний юм бол бид нэ одоо жишээлбэл шалгалтанд орох гэж байгаа бод. Хариу уруулаад илэрдэг тийм үү стресс. За тэгвэл шалгалтанд ингээ орох гэж зогсохоор та нарт юу бодогддаг лээ? Яа нам уу авчих үү дээ уншааг асуулт ирэх үү дээ гэл тийм ээ анхаарлсанс яна нөгөө би цаасаа яач ва гэл юм махтаа тийм. Энэ бол ч нөгөө тань мэдхүү илэрлээ стресс төргий эхэлж хамгийн түрүүнд эхэлдэг. Тийм болохоор бид нар ямар нэгэн зүйл муу бодол төрөөд таагүй мэдрэмж тийм ингээ бодол төрөөд ямиг ингээд нэг л сөрөг талаас нь хараад тэгээд дээрэс нь ямаа ингээд махтад санаад анхаарал сарнаад ингээд эхлэх юм бол би стресс тогж ээ гэдгээ нэгдүгээр ингээд ойлгох хэрэгтэй. А гэтэл энийг ингээд энэ шинж тэмдгээ анзаарлаггүй ч юм уу энийг үл тоогоо явж байтал тэр хүн нэг бол бухимдаа болдог. Уурлаад би тэхвэсэн гэхвэсэн тэгсэнгүй тийм ч ажил амцсангүй гэл те. А ийм нэг шинжүүд. А нөгөө талаа өө би хиндэж хэрэггүй юм байна. Намайг хэн тоод юм би ч ястай ингээд байх хэрэггүй нөгөө сэтгэл хөдлөл тогтдог тий. Эсвэл айдаг төгшлэг тэгчгүй ингэчгүй би тэгчгүй дэ ингэчгүй дэ гэл. Тэгэхээр сэтгэл хөдлөлийн илэрэл. Тэгэхээр таны мэдхүү илэрэл гаргаж байгаа дараа нь хүндэрж яана гэдэг бол сэтгэл хөдлөлийн илэрлүүд ингэж гарч ирчихдэг. Тэгээ сэтгэл хөдлөлийн илэрэл дээр байгаа таны мэдхүү илэрэл дээр байгаа үед бол бид нар өөртөө хэн надад тусалж чадахгүй би өөртөө юу хийж чадахгүй гэж стресс маш хамаарх ингээд хэвийн байдал руу эргүүлж бол болтгийн. А гэтэл тэр зүйлүүдэд бид ингээд анзаарахгүй явж ягаад одоо дараагийн одоо төрхүүлийн тань шинж тэмдгүүд гэж байна л да. Хичээлээ тасалж олно, нөгөө талаар яах хичээлд явмааргүй санагдж олно, их унтаж олно, их идэж олно, нөгөө арих тамхийг хэрэглэж олно, тийм ээ. Ер нь бол залуучуудын дунд байдаг ч стрессээ тайлна гээл юу ПВД, каракуд эдэргээл ингэж байдаг. Жохон таагүй юм болохоо тамхиа татаал, жохон уужлаа гэж ярьдаг тийм ээ. Шатнохон хүндрээл. Тий, хүндрээл агийн шинж багхгүй юу. Тэгээ ийм шинжууд гараад иржээвэл нилээ хүндгсэн байна гэдэг илэрхийлдэг. А гэтэл ходоод нөвдөл, зүрхэн нөвдөл тий одоо биеийн тавгуудаал байнга эмгэлгээр яваад биеийн зөвөр хилээл толгой өвдөө, зүрх өвдөө, тэндэч өвдөө, эндэч өвдөө гэл нэг олон зөвөр тооцсон хүн болоод ирдэг тий бие махбодын шинжүүд хилээ. Тэгэхээр энэ бол бүр хүндгэж байгаа шинж. Тэгэхээр бид нар болохоор энэ ялангуяа хамгийн ихт бид байгаж авах шинж юу вэ гэвэл ерөнхийдөө одоо ерөөсөө сэтгэл хөдлөлөө
одоо хэвэн биш байгаа үед л бид барьж аваад стрессээ шууд өөрөө зохицуулж явах хэрэгтэй аахгүй юу. А гэтэл одоо нийгмийн хөдөлгөөн илрээд ирж байгаа. Ялангуяа тэр төрхүүлийн талаас өөрчлөлтүүд илэрж байгаа бол нэгдүгээр өөрөө зохицуулж болно. А хэрвээ чадахгүй бол одоо мэрэгжлийн хүнээс зөвлөгөө авч болно. А бие махбодын шинжээр ингээд бие махбодын шинж болоод айд төгшөж байна гэж хэлж чадгаа болоод би өвдөд ээна гэдээ ингээд эхлэх юм бол та өөрчлөлтөө заашгүй мэрэгжлийн эмчээ зөвлөгөө авахаас өөр аргагүй болсон байна л гэдгийг ингэж бол илэрхийлдэг ийм зүйл байгаа юм. Тэр түрүүч манай оюутны асуусан тийм ээ. Байнгын стресстэй байгаад байвал тэрний хүрхүр дагуур нь юу байгаа? За хүрхүр дагуур нь бол ерөнхийдөө ойлгомжтой тийм ээ. Ер нь бол одоо бидний сүүлийн үед одоо ялангуяа энэ ангаах оюутнуудаа амч писегаас хамаатай өвчин гэж яриад байгаа тийм ээ. Одоо нөгөө нэг сэтгэл зүйн шалтгаантай стрессээ тайлахгүй удаа явхаар бие махбодын өвчнөөр өвдөнө л гэсэн үг. Писегаас хамаатай өвчин гэж тийм. Тийм. Гүн мархаг ядаргаа байна. За тэгэхээр энэ хоёр янз. Нэгд нь болохоор нөгөө сэтгэл зүй эхлээд өвчнүүд архаг ядаргаанууд өсдөг. Таны хэлдгээ тийм ээ архаг бүр ингээд бол невросд орчжээ гэж хүмүүс ярьдаг. Тэгэхээр энэ бол F4 хүрээгээ 7 сая англиал стрессэн гаралтай сэтгцийн өвчнүүд гэдэг маш олон ийм өвчнүүд байдаг л да. Одоо айцэнгүйг тийм ээ сэтгэл түгшихэнгүйг за стрессэнгүйг одоо юу гэдгийг одоо нөгөө тайлбарж боломгүй биеийн зовлон шаналгаа гэдээ одоо нөгөө самата формны астроштва гэдээ биеийн шинжлэмдгээр илэрдэг стрессүүд гэж хэлдэг. За нөгөө талаар бол архаг ядаргаад ийм олон өвчнүүд бол үүсдэг тийм ээ. За тэгээд түрүү ханаад амх хөвгдөг. Гэтэл эдгэрийг ингээд эмчлэхгүй ингээд яваад ялангуяа бие махбодын зовлоор илээд байхад нь олон эмчнүүд дундаа ингээд шидэлцээд манайч биш гэдээ энэ бол нийгэмд их байдаг шүү дээ тийм ээ. Өө зүрхний өвчлөл хийсэн зүгээр гэсэн таны зүрх зүгээр гэдээ толгой өвдлөө гэж мэдрэл нөө манайх зүгээр гэж ингээд яваад байд. Тэгэхээр эн чинь сэтгэл зүрх нь өвдөд байгаа тэр архаг стресстэй хүний шинж баггүй юу. Гэтэл энийг нөгөө зөв онцлоод стрессийн тайлахгүй явсаар гэтэл тэр нөгөө психиас хамаатай өвчнүүд бие махбодын өвчин болоод ходоод өвдөд гэж зориулаа яваад ирсэн хүн нэг 5-10 жилийн дараа ходоодны шархтаа болчихжээ та гэж хэлдэг. Тэнгүү тэгс юм аа эдгээр онцлохгүй байсаа ходоодны шарх байсан юм биш үү хүндэг чич гэдэг юм уу. Тэгээ ходоодны хавдаг гэдэг юм уу даралт тэгсэх өвчин тэг зүрхний ишмээ гэл маш олон өвчнүүд үүж байгаа одоо нэг шалтгаан тодорхойг ингээл юу гэдэг вэ одоо нейродерматит гэж хэлдэг дээ тийм ээ сэтгэл зүйн гаралтай нөгөө захтнаанууд фисерозууд те ийм олон бие махбодын өвчнүүд болж гарч ирдэг шүү. Тэгэхээр бид нар бол нөгөө астм гэж байдаг те ийм олон биеийн өвчин болоо ховлаад сүулдэ одоо ийм бие махбодын өвчин хүнд хүнд архаг өвчөд зүү шилждэг ийм аюултай. Одоо тэгэхээр бид нар одоо бүр гүндгэрээд хүнд шатруу нөрүүлээд явчлаа. Тэгэхээр энэ хүнд шатанд орсно гэсэн нь бол эмчилгээ авдаг тийм ээ эмчилгээ хийж болдог. Тэгэхээр зэрэгний эмчилгээ одоо орчин үеийн талаар орчин үеийн одоо энэ аргуудын талаар богино хугацаанд одоо энэ стрессийг хэрхэн яаж тайлбар хийх вэ зэрэг бол багш та ярих уу. Тэгэхээр стресс гэдэг сэтгэл зүйн шалтгаантай сэтгцийн өвчин болон бие махбодын өвчин ингээ хүргэдэг байна гэдэг. А тэгвэл энэ стрессээс эхлээд бол стресстэй гэдэг нь мэдсэн юм чинь одоо өөрийгөө хамгаалах хэрэгтэй гэдэг нь богино хугацааны тийм эмчилгээний аргад байдаг. За жишээлх юм бол энд бол хамгийн эхлээд нөгөө богино хугацааны аргад тэр одоо далаалаа нэг туршилт хийсэн байна л да. Тэгээ тэн дээр энэ богино хугацааны аргыг бол хүүхэн өөрийгөө яаж хамгаалах талаар ингэ зөвлөсөн байдгийг. Тэгэхээр сэтгэл зүйн аргад нь лог хэрэгтэй, бяцхал хэрэгтэй гэдэг байгаа. Учир нь бол тэр далаалааны тэр одоо эрдэм шинжилгээний багийнхын туршилтаар бол тайлбарласан байх юм байна л да. За жишээлх юм бол өөрийнхөө одоо сэтгэл хөдлөлийн ингээд өдрөдөө бяцхал хийсэн юм хоёр хэсэг ламыг одоо ингэж бяцлагч ламуудыг ингээд туршаад. За тэгээд тэд нар яасан гэхээр ер нь бол эцсийн эцэдхэн бяцхал хийж анхаарлаа одоо ингэж яг төвлөрүүлж сэтгэл хөдлөлөө өдөрдөж чадах нь бол маш их зөв юм байна. Аа тэгээд тэр одоо ад жаргалаа өөрөө эндээсээ бол олж авдаг юм аа гэд. Тэгээд эндээсээ нэг дөрөв зүйлийг бол их зөвлөгөө олгож ингэж өгдөг юм байна л да. За жишээлх юм бол тэр өөр тохиолдоод байгаа тэр одоо зовлон тэр одоо шаналл зовоод байгаа зүйлүүдийг цаасан дээрээ болгаач гэж. За сайхан бич. А ингээд ирэхээр хүн ингээд бичиж явах явцтай тий. Бичиж явах явцтай бас өөрийнхөө ингээд тоолдим бай, нэгдим бай. За тэгээд тэр агаар одоо цэвэр агаарт гараад ямар л хараад ингээд
амьсгалын тасгалыг хийж үзээч гэдэг. Тэгэхээр яагаад тэгэхээр хүний одоо нарны энерги одоо нар ингэж хүний нүдэн дээр туснара тэр серотонин гэдэг тэр хад жаргалын гэдэг тэр гормон чинь ингээд ялгараад байгааг тэд нар ингээд олж бас тогтоосон байдаг юм байна л да. Тэгэхээр тэр серотонин гэдэг дааврыг л хүний одоо тархиндаа ялгаруулж ингэж байх нь бол тэр стрессийг даван туулах чинь тусалнаа гэж үзэж байгаа. Тийм учраас нар руу ингээд өглөө хагаад ингээд амьсгалын тасгалыг бол хийдэг. За амьсгалын тасгалыг хийхдээ бол нөгөө дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжөөр одоо эхлээд ингээд хамраараа ингээд гурван удаа гааж ингээд 1 2 3-ыг тоолоход ингээд аваад тэгээд нэг 3 секунд орчим ингээд бариад 3 секунд орчим гаргах байдлаар нэг 9 гээд тоолоход нэг амьсгалаа аваад өгчээд гаргах. Тэгээд энийг нэг 10-15 минут ингээд яг нарлуу харж байгаа ингээд хийгээд үзээч гэж. Нэг ийм зөвлөмж байгаа. А дараагийн зөвлөмж нь юу вэ гэхээр хүнийг хүнд одоо үгүйгээд хэлээд чээ гэж. Яагаад тэгэхээр тэр хүний одоо бодсон төлөвсөн энэ ажлаас гинт ямар нэгэн зүгээр хин нэгнээ санал ингээ ирэхэд одоо тэр хүн стресс үүсгэж тийм байл та. Одоо энээр яах вэ? Биний хийхин тулд яах вэ гэдэг юм ингээд хүний нөгөө тэр төвлөрөл 50 байгаа тэр эсвэдийг ингэж одоо замбраагүй байдалд оруулж стресс үүсгэж байгаа. Энд бол тэр хамгаалж байгаа зүйл нүгүй гэж хэлээд сургад юм л. Тэр үгүй гэж хэлснээр яа гэмүү хүн болчиход байгаа юм уу те? Үгүй үгүй л те. Үгүй. Энэ бол нэг өөрийнхөө тэр сэтгэл зүйн хувьд бол тайвшруулах боломжтой гэж ингэж үзэж байгаа учраас үгүй гэдэг нь хүнд хэлээ. Би одоогоор л боломж байхгүй гэдгийг л ингэ гоё нэг зөвөр тайлбарлал. Тэг үгүй гэж хэлэх ингэ зөвөр тайлбарлаж боломжгүй гэж ойлгуулах гоё бас их ойлголт харилцааны үед бас өнг айсан үед бол өөр үг юм байна. За тэгээд дараа нь бол баярлаа гэдэг нэг үг байна. Энэ аюу шидэт үг гинэ. Баярлаа гэдэг. Тэгээд яг өөр дөр туршаад үзээч өдөр тэр нэг баярлаа гэдэг үгийг хитэн удаа хүн хилээд байна гэдэг хөөхдөг ч гэсэн бас тэ. Ингээд нэг тоолоо туршилт хийгээд. Тэгэхээр хамгийн доотл нь 10 удаа баярлаа гэдэг ингээд нэг тэгэд хилчээ та гэдэг үүртэй ингээд зорилт эхлээд 10 тэгэл 10-аас дээш үйл илүү сайн байх гад байна тэ. Тэр үгийг хилдэхтэй нэг биеийн хилмж бас хүнд байдığım байна л да. Тэгээд ингээд тэр за ийм үгийг зөвлөж гээд. За түүнээс гадна хамгийн чухал нэг зүйл бол тэр өөрийгөө ойлгож болох хамгийн чухал гэд ботдог тэр хүндээ нэг ихэн далангүй тэр сэтгэлийг нээж хэлэлцэж хуваалцах их чухал байдаг гинэ. Тэгэхээр энэ нэг стрессийг даван туулахын хамгийн чухал зүйл нь мэтрэмжээ бустай хуваалцаач яа л гэдэг. Болохгүй байгаа. Бас ингээд хүн их баярлаад яваад байна гэдэг чинь бас тийм. Нэг сайхан тэр эерэг одоо мэтрэмжийг ингээд үргэлж удаа хадгална гэж бас бас төгөхтэй. А сар мэдрэмжийг удаан хатгах гэдэг нь ойлгомжтой тийм. Гэтэл тийм мэдрэмжийг нь удаан бариад яваад байх гэдэг бол төвхтэй гэдэг учраас баярлж байсан. Энд хуваалцж бай. Одоо зовлон янз бүрийн одоо асуудал стрессийг байсан. Энд жил хуваагдж бай гэдэг ийм дөрөн зөвлөмжийг бол ингэж тэр одоо лам нар туслагч нар ингэж зөвлөж зөвлөмж олгож ингээ гаргасан байгаа гэдэг нь тэр туршилтаа байна тийм. Тэгээд үг гэдэг бол маш их хүчтэй. Хүчтэй. Үгээр хүнийг яаж болдог яаж болдог гэл те өвхөж олон сэтгэж олон гэдэг шиг. Тэгэхээр энэ Японы эрдэмтдүүд бол саяхан нэг тийм туршилт хийсэн нь бол үнэхээр өнгөн байдаг гэд. Тэгэхээр зөв үг, зөв бодол, зөв дадал хүнийг ингээ өөрөө эрэхгүй л тэр ингээ үйлдэл болоод ингээ тавчдаг гэхээр илэрлэл нь гарчдаг. Тэр хүний үйлдэл зам ингээ зөв байж идэг гинэ. А буруу бодол одоо чи яанаа тэгэл би тэр хүнд гомдож яаж гэдэг юм уу тэр нэг тийм буруу бодол бас хүнийг яг тэр хэмжээр одоо нэг тарих кодлон гэдэг шиг тэр өдөр зүгээр нэг тийм код нь дарах юм байна л да. Тийм тэгэхээр нөгөө хэлж байгаа үг болгоо ингээд мухайсэн ч гэсэн ямар нэг зүйл чинь хоёр талтай. Сайн нь хараад сайн нь хэлэх юм бол тэр хүний тахинд тэрнээ сайнараа л хэвчээд үйл хөдлөл нь сайнараа. Тэгээд тэр туршилтанд бас нэг тийм туршилт дандаа сайн үгүүдийг ингээд бодож олоолаад эвдүүлээд гаргасан хүнийг ингээд бас ингээд туршаад үзсэн чинь алхаа гიშгээ те тэр ирүүний ингээд тэр градус дээр хүртэл ингээд өндөр ингээд аюу хурдан алхаад ингээд нэмсэглэ гарч ийн нэ а нэг хэсэг нөхдүүдийг ингээд дандаа ингээд өгний эвлүүлэх нэг айл гоник зовлон нэг тийм амтралгийн хэцүү зүйлүүдийг ингээд эвлүүлээд тэгчээд ингээд туршсан чинь тэр эвлүүлсэн тэр туршилтанд орсон нь болохоор аюу алхаа гიშг нь өөрөө ирэхгүй те ингээд суларцсан байх ч гэж нэ те хүмсэг нүдний одоо те тэр болгоомж бас ингээд
тэр мэдрэмж тэр дотоо гадаад илэрлүүдийн ингээд судлаад үнэхээр үг гэдэг бол ямар үг юм бэ гэдгийг бас ингээд харуулсан тийм туршилтууд бас байдгийн байлээ. Тэгэхээр бол энэ сайхан үгүүдийг тэ хэлж баярлаа гэдэг үгүүдийг хэлж энэ нь болоод эргээд өөрөө тэр стрессээс тэр хүнээ бас орч хэлдэг юм байна. Эрэг сайхан дадлуудаа зуршлыг бий болгох нь бас тусалдаг юм аа гэдэг бас хэлдэг юм байна л да. Чек агчтай би жоохон нэмээ явчих уу тий. Тэгэхээр нөгөө инээмсэглэл гэл тэгдэг шүү дээ тий. Инээмсэглэл бол хамгийн нөгөө бас чухал эсвэл тайлдаг гэх. Тэгэхээр тарих бас өөрөө жоохон амх юм тоохдаг нөхөр юм байна л да. Ингээ чи сэтгэлээсээ инээж чадахгүй бол ядаж ингэж нөгөө нэг тий одоо нөгөө юм смайл гэл тэгдэг шүү дээ тий. Ийм бэ. Тэгвэл чамаг инээж гэн гээд нөгөө инээх болгон серотонин буюу нөгөө азжиргалын гармо ялгаж яадаг гэх. Тэгээ азжиргалын гармоны ялгалуулахын тулд бид нэг чи сэтгэлээсээ инээж чадахгүй байгаа бол ямар ч байсан ингэдэг одоо хоёр явжаа дээш нь болох гэж инээмсгэлж байгаа дүр үзүүлж тэгвэл тарих хугацаа дасжиргалын гармоны ялгарулдаг гэж байгаа байхгүй нөгөө нэг талаар тэр асжиргалын гармоныг ялгарулдаг одоо энэ стрессийг одоо үнгүү ямар нэгэн эмгүүгээр эмчилдэг гол арга бол ерөөсөө л нөгөө 30 минутын турш ямар нэгэн хөлсөө гаргасан хөдөлгөөн дасгал хийх бол нагив чухал байдаг гэдэг. За тэгээ дахиад түрүүний бас нэг нэмж хэлэх юм юу гэхээр нөгөө альва зүйл хоёр талтай сая цэк огч хэллээ те сайн муу хоёр талтай чиний мянган одоо буруу гэж байгаа зүйл жижигхэн 99% нь муу байхад 1% нь те ийм сайн зүйл байдаг шүү. Тэгийг олоод хараад тэр эерэг талаас нь бодоод эхлэх юм бол стрессээс бол маш амархан өөрийгөө ингээ хувиргаж бол чадна л та. Тэгээд нөгөө байгаагаа нь тийм учраас тэг байгаагаа нь л хүлээж авах гэж. Одоо нэг уухтай багш ороод ирээ. Баян хүмүүс зангиж орж ирэл байдаг бол тань яах вэ? Яа на энэ өгш яа на гэд ингээ суугаад байв хэцүү юм шүү. Оо манай өгш угаасаа ингэдэм юм дөө гэл ингээ тий. Авч ирэх болгондоо ийм байдгийн мага хүлээгээд авчвал та өөрөө стресстэхгүй ээ гэд ийм энгийн юмнууд бол байна л да тий. Энд нэвтрүүлэг дээр өөрөө ирэхгүй нээсгэл надад тодроод байна л да тийм ээ. Одоо бид нэр яг гэр зэрэг хөдөлж байгаа хүн багш байдаг оролцож байгаа өөрөө харахгүй бүр сэтгцэн багш нар байгаа учраас хичээл рүү одоо явж очиад байна л да. Одоо буцаад нөгөө асуудал руу гарав. Тийм ээ. Та бүгддээ энэ өдрийн мэндийг хүргэе. Би итгэв их сургуулийн 6 дугаар курсын оюутан байна. За тэгээд өмнө нь ингээд стресст өртөөд эмчлүүлж ийсэн тохиолдолд дахин дахин дахиад байгаа тохиолдолд ямар арга найдвартай байдаг юм бэ? Тэгээд яг үнийг тодруулах хэрэгтэй л дээ. Ямар ямар стресс өөр өөр байна уу? Нэгэн дахин давтагдаад байна уу гэдгээс хамаарат нэвдүрт эмчилгээ өөр. Хоёр дахь нь болохоор ямар хүнд хандаж эмчлээд байна? Эсвэл өөрөө эмчлээд байна уу гэдгийг нэг өөр. Мэргэжлийн эмчэд ингээд дахин давтаад байгаа бол зайлшгүй мэргэжлийн эмчэд хандхаас өөр аргагүй. Тэр нь одоо сэтгцэн эм сэтгэл зүйч одоо гэж хэлээл зарим хүмүүс хэлдэг. Яг нөгөө эмч сэтгцэн эмч гэдэг бол таны айх хэрэггүй л дээ. Энд чинь нөгөө яг л тэр хүний чинь стрессийг эмчилдэг эмч хүн нь багхгүй юу? Өвчин яаж аншилдаг үү? Тийм яг л тэр шиг. Тийм хүмүүс манай сэтгцэн эмч нарыг нэг галзуу солиотой хүнтэй зурладаг хүмүүс гэдэл цэрвэл айгаал нуугдаад очихэл очтгүй багхгүй юу? Гэтэл энэ архаг ядаргаагч чинь гол эмчилдэг стрессээс болоод дахин давтаад байгаа энэ хэцүү асуудлууд чинь гол эмчилж өгдөг хүмүүс чинь сэтгцэн эмчнэр гэдэг юм. Тийм болохоор дүүргийнхаа эсвэл тэ одоо орон нутгийнхаа сэтгцэн эмчэд эхлэх хандаа хэрвээ шат ингээд хүндэгсэн бол дараа дараагийн шат руу манай эмчнэр ингээд төвөггүйхэн шиг чиглүүлээд өгөн энэ бол асуудал биш. Тэгэхээр зэрэг улсын хэмжээнд яг энэ чиглэлээр тусламж үйлчлүүлэгч эрүүл мэндийн сэтгцэн одоо асууж үйлчлэх үйлдэлтэйг утас байдаг шүү дээ тийм ээ аа байлгаа яг тийм тэрний тухай мэдээлэл манай үзэгчдэд бас тодорхой хэлж өгвөл хэрэг болох болов. За тэгээ ерөнхийдөө бол энэ 1800-2000 гэд утас байдгийн яг манай энэ сэтгцэн эрүүлэмжийн үндэсний төвийн 24 цагийн турш тасралтгүй ингээд дуудлага хүлээж авдаг юм утас л да. Тэгэхээр энэ хүн гинт ингээ бухимдаа тавгүй байдалд ороод тайван биш байгаа мó энэ архаг стрессээс дахин дахин яаж одоо салах вэ гэд мэрэгжлийн тусламж авч мэдхгүй яваад байгаа мó ямар нэгэн байдлаар энэ асуудалд өртөө сэтгцэн эрүүл мэндийн талаар ингээ тулгамдаад байгаа асуудлаа шийд чадахгүй бол энэ 1800 2000 гэд энэ утас руу хандах хэрэгтэй. Тэндээ цэвэр сэтгцэн эмчнэр 24 цагийн турш нэгч одоо хорн одоо алгасахгүйгээ тэнд жижүүлээ сууж байдیں۔ Тэгэхээр энэ утасны ерөнхийдөө бол тэр утасыг залхаад та энгийн тарифаар таны ягсан минутын турш үнэн унэн а гэхдээ таны ягсны төлөө гэсэн төлбөр бол авдаггүй юм утас байдаг. Тэгэхээр та хэн ч хандаж олно. Зөвхөн нэг хүнтэй хэрэлцээд
байж ядаад тайвширч чадахгүй байгаа бол тийшээ яриач ингээд тайвширч болно. За хүн сэтгцэн өвчтэй байсан ч тийшээ хандаж болно. За сайн байна уу? Би итүүг их сургуулийн 6 дугаар курсын оюутан аз жаргал гэдэг намайг. Би энэ удаа асуух чагаа асуулт маань их юм бол одоо хүн одоо ээж аа болоод 40-45 баалын хүчтэй тийм стресс давтдаг гэсэн шүү дээ. А тийм ээж болоод одоо тийм аа болоод им стресстэй хүмүүс маш их хэдэг аахгүй юу? А миний амьдралд бол бас маш их тохиолддог. Бас тийм ээжүүд одоо тийм өөрсдөө гэсэн бас групп нээсэн тэндээ бүх юм аа ярих ч юм уу эсвэл одоо яах уу гэл тиймэрхүү асуудлууд маш их байдаг. А иймэрхүү стрессийг хүн юу нь яаж давж тулах ёстой юм болоо тиймэрхүү тийм зөвлөгөө илүүтэй тийм авах гэсэн аахгүй юу? Стрессийг яаж даван тулах вэ гэдэг. Тэр зэрэг 1800 2000 гэдэг дугаард бид тэр сэтгцийн тулгуурсан бүх асуудлаараа ярилцаж харилцаж өөрсдийнхөө стрессийг тайлж болох юм. За энийг одоо нийт үзэгчдэд дахин дахин сануулж хэлмээр санагдаад байна л да. За тэгээд дараагийн нэг асуулт бол түрүүн эцэг их болоход 40-45 баалын одоо стресст ортоо гэж тийм ээ. Яг аргагүй одоо нийгэмд залуучж байна. Одоо манай төрөлт бол хайрцангуй буцаад нэмэгдэж сэргэж байна тийм ээ. Гэхдээ энэ гаргалгааны тухайд бас ярихад яхааргүй тэр мэдээллийг ханас аваад байна. Сошиал ертөнцөөс аваад байна. Одоо залуу ээж нарын групп ч юм уу тийм групп байгуулаад ингээд аваад байдаг. А гэтэл тэнд байгаа хүмүүс бол өөртөө эмч нар биш. Сэтгэл зүйч биш. Сэтгцэн эмч биш тийм ээ. Зөвхөн одоо хар практикийн дадлага одоо туршлагаар солилцоод байдаг. Тэр зөв буруу гэдэг юм одоо эцсийн мөлөд хин хариуцгаа тийм ээ. Тэгээд зэрэг энэ дээр нэмэлт тайлбар өгнө. Ерөнхийдөө бол нөгөө төрөөд гих цууж байгаа ээжүүд дасар их одоо стрессүүд нэмэгддэг. Жишээлбэл ажил хийжсэн бол ажилласаа болж байна. Гарж ийн гих цууж байна. Хүүхэд уулна гэдэг чинь стресс тийм ээ. Шин олон дахин сэрж одоо гүйцэд нойр авахгүй байх гэдэг чинь стресс. Нөгөө талаар бол нөгөө биений мэрэх, төрөх эдгээр холбоотой гарманы өөрчлөлтүүд эн чинь нөгөө сэтгэлийн хөдөлгөөний тогтворгүй байдалд бол оролцдог. Тийм болохоор энэ хамгийн гол эмчилгээ бол гэр бүлийнхэн тэр ээжүүдийг ойлгоод дэмжиж туслах хэрэгтэй. Нэгдүгээр. А хоёрдоогт энэ байдал удаан хугацаагаар үргэлжлээд байвал ичиж яах юмгүй сэтгцэн ирүүл мэндийн юм тусламж үзүүлэх хүмүүс рүү шууд хандсан дээ. Ээж ч гэсэн одоо энэ 1800 2000 руу шууд уцтаад гэрээсээ би ингэж байна гэдэг энэ мэрэгжлийн үний зөвлөгөө авч болно. Тэгэхээр зэрэг бид нэр яхахгүй эмчилгээ дандаа одоо субъектив хийсүр байдлаас хийж байна. Тийм ээ? Энэ бол аргагүй. А тэгвэл одоо эмийн эмчилгээ нь одоо босад тусгаасан тийм эмчилгээ л байх боловч бодох юм. Тэр нь бол багш одоо энэ дээр нэмэлт тайлбар хийж өгөх үү. За, ер нь бол стрессийн шалтгаантай өвчнийг бол эмээр эмчилнэ гэж бол цаадгүй юм л да. А энийг бол нэг стрессийн шалтгаантай учраас стрессийг гадагшлуулах, стресс тайлах энэ аргууд суралцах нь л одоо амын чухал гэж үздэг. А үнэхээр нь одоо заашгүй одоо F4 гэж хэлж байгаа юм сэтгцийн эмгийн хүрээний одоо гадаа шалтгаан энэ яг өвчин гэдэг оншигдж байгаа зарим нэгэн өвчнүүдийг бол эмээр өвчтэй. Тэрийг бол зөвхөн одоо сэтгцийн эрүүл мэндийн тусламжийг үзүүлдэг тэр мэрэгжлийн байгууллагаас эмийн эмчилгээнүүдийг тусгаа яг хугацаатай тун доодтой хөндөө тохируулсан тийм одоо тусгаа эмийн жирийн болгох таргдсан сэтгцлүүдийн нэг. За энэ бол тун цөөхөн тийм хүчин гэсэн үг. Ер нь бол тэгэл энэ сэтгэлийн шалтгаанд шалтгааны сэтгэл зүйн эмчилгээ хамгийн илүү одоо үр дүндээ байгаа. А хэрвээ энэ стрессийг тайлаагүй одоо хөөгдөж бай хүүхэд өсөр үе насанд хүрэгчдээ те энэ одоо тайлаагүй байдал удаан үргэлжлэнэ гэвэл аюулгүй хорон нөлөөтэй байж идэг. Тэгээ ялангуяа энийг одоо ингээд тайлагдаагүй үед одоо янз бүрийн одоо манахаар бол тийм зуршилт юм гэж хэлж байгаа юм л та одоо арх тамхи хэрэгжилчих болно. Мас урлын бодисуд одоо сэтгэл зүйд юм бодис одоо нэг өнөртдөг цаг одоо те ууршмтгаа тийм зөүлүүдийг хэрэгжилчих. За түүнээс гадна одоо сүүлийн үед одоо бас яригдаад байгаа тэр нэг дэлгэцийн хамаарлт хүүхд өртөх эрсдлүү энэ бол бас л нөгөө гэр бүлийн хүмүүжил буруу одоо дадал зуршилтай холбоотойгоор үүсдэг юм эмгэх төр. Тэгэхээр энийг бол бид нар эмгэх гэж ерөөсөө хүлээж авч чадахгүй байгаа. Өнөөдөр одоо
сэтгцийн өвчин гэхээр одоо ард иргэд те одоо ер нь оюутан ч бай одоо ингээд хүүхдүүд өвчин гэхээр тэр нэг эмнэлэгт байдаг хүмүүсийн одоо тэр дүр төрхөөр те тэр одоо өвчин зовур одоо ярддаг зүйлээр төгсөлдөг сэтгцийн өвчин гэдэг бол үгүй шүү дээ. Тэр эмнэлгээс гадуур те одоо битэн дунд байж болно. Битний хажуугаар өнгөрч байгаа тэр одоо те эгэл тэр гоё тэр сайхан одоо охин хүүхэд одоо аав ээж те тэд нар бол ингээд өвдсөн байдаг гэдгийг бол бид мэддэг. Тэгэхээр сэтгцийн өвчин гэдэг энэ зүйлийн ойлголтыг юм хүмүүсийн эрүүл мэндийн сэтгцийн эрүүл мэндийн боловсролыг сайжруулах тал дээр нэмэх тал дээр дэмжих тал дээр аюул хэт юм хэрэг болоод одоо тулгараад байна л да. Жишээлх юм бол өнөөдөр 2018 оны одоо 12 сар 19 оны 1 сар тийм энэ одоо энэ 19 оны 1 сар гэдэг чинь одоо ингээд бага жил болоог өмнөх юм ихтэй сургуулийн оюутнуудын дундх нэг тийм судалгаа гарсан байна. Наркологийн төв хийсэн. Наркологийн төв тийм нийслэлийн хөх залуучуудын хөгжлийг дэмжих газартаа хамтсан тийм судалгаандаа юу гэж гарсан байна гэхээр нийт одоо арх хэрэглээд байгаа тэр оюутан залуучуудын тэгээ одоо дунд болон түнэс дээш эрсдэлтэй хэрэглээд байгаа тэр оюутны залуучуудын 51% нь хувьд нь энэ одоо арх чинь хэрэггүй энийг болоо чи арх хэрэглээд байгаа биш үү гэд санаа тавьсан арх хэрэглэхгүй одоо бай гэд ингэж зөвлөсөн тийм одоо хүндэн зөвлөөгүй ерөөсөө зөвлөөгүй надад гэсэн 50% нэгэн хувь байгаад байгаа хөөхгүй. Тэгэхээр тэрийг огт арх хэрглээд байгаа гэдэг мэдээгүй, мэдхгүй, зөвлөөгүй байна гэдэг бол өнөөдөр би биендээ тавих төр сэтгцийн эрүүлгийн асуудал аягүй бас бүрхэг байгаад байгаа юм биш үү? Тэ бид нар өөрсдөө ингээд би энэ ойлгохгүй болвол бусдад яаж хэлэх юм бэ? Яаж зөвлөх юм бэ? Яаж хандуулах юм бэ гэдэг чинь бүрхэг байгаад байгаа. Тийм учраас энэ эрүүл мэндийн сэтгцийн эрүүл мэндийн боловсрол олгох юм сургалтууд хийх хүмүүсийн хандлагыг өөрчлөх тэр дадал зуршлын юм байна. Тэг яд чил одоо хүүхдэд одоо утас тав тэр дэлгэцийн донгоос яаж сэргийлж болох юм. Өнөөдөр нойрны одоо дэлгэцийн донгийн илрүүлтийн судалгаан дээр 50-60% дэлгэцийн дон гэдэг гадарч байгаа хгүй. Тэгэхээр энэнийг илрүүлэх хамгийн өндөр одоо хамаарал нь болохоор нойрны хямрал. Тэр нойрны хямрал дэлгэцийн дон өндөр байхс өндөр байна гэсэн тийм судалгаанууд жижиг юмнууд бол байгаад байгаа юм л да. Тэгээ энийг бас судлах хэрэгтэй, тодруулах хэрэгтэй. Залуучуудын дадал зуршилтай холбоотой энэ нь бас сэтгцийн өөрчлөлтөнд хүргэж байгаа маа. Стрессийг буруу зан үйлээр тайснаар энд одоо өвчнүүдэд бас хүргдэг гэдэг энэ ойлголтыг мессежийг одоо залуучуудад их өгмөр байгаа. Одоо тамхи татаал ингээд бөгнөрөө зогсож байна. Энэ нь бол сэтгцийн нэг ангиллын өвчнүүд тий. Ангил дарслагдхал юм шүү дээ. Их мэдчилэнгээр тэгэхээр энэ мэдээлэл бас байх. Энийн асуудлыг зориуд хөндөж асуугаад манай арт түмний дунд одоо хүмүүс нь ийм угаал ер нь бүгдийн асуудлыг шийдчих гэдэг тийм ээ. Гэтэл одоо үндсэндээ имийг цөөн тохиолдолд зайлшгүй шаардлагаар юм чин хяналтанд орол хэрэглэдэг байна шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр зөвхөн стрессэд удаан хугацаанд байсаар одоо зан үйлийн өөрчлөлтөнд хүрдэг байна. Тийм ээ. Тэгвэл одоо энэ зан үйлийн эмгүүдийг одоо хэрхэн яаж өшөөгөр одоо эмчлэх манай залуучуудын дунд одоо урчин сэрэлт юм арга зам байна гэж та үзэж байна. Тэгэхээр хүүхд залуучуудын зан үйлийг өөрчлөнө гэдэг бол нэгэн тогтсон хүний зан үйл өөрчлөгдөн гэдэг бол маш ингээд ойгуу давтамжтай хугацаа шаарддаг байхгүй. Тэгэхээр тэр нэгэнд эмгэгт хүрэхгүйгээр наан бид нар л одоо урчин сэргийлээд бариад авахын чухал болчиход байна шүү дээ тий. Тэгэхээр зан үйл олол тэр ариг тамиг тэр донгуудыг хэлэх гээд байгаа хөө зан үйлийн эмгэгт үү. Тэрийг үүс нэгэнд үүсгэхэд нөгөө тархинд тэр донгийн голомт гэж юм үүсчихэж байгаа. Тэгэхээр бид нар голомт үүсэн тохиолдолд одоо ингэж барьж авах уу дэмжлэхэд тухцаа одоо тий санхүү эдийн ингээд шаардаад байх юм бол тэрнээс наан урчин сэргийл дон үүсгэхээс юм. Тэгэхээр энэ хэрэглэний төвшөнд байгаа үед нь яг нэг хэрэглээд зөв хэрэглэсэн баг. Тийм. Хөтрүүлэн хэрэглэгчүүд дон гэдэг нэг шилч хоёр нэг тийм заг жижиг ялгаа байгаад байна. Тэгэхээр тэр төвшөнд нь бид нэр айгу тэр мэдүүл зөв хэрэглэний боловсрол эрүүл мэндийнх нь боловсролыг нь олгоод өгдөг дадал зуршлын өөрчлөлт тал дээр ингээд ажиллая.
том үсгээс нь өмнө гэж байгаа. Тийм л юм бас ингээд яриад боловсрол авах талдаа бид нэг их ажил хийх ёстой юм байна. Тэгэхээр манай итэвгийн сургууль бол оюутан залуучуудын дунд дотор буруу дадал хэвшлийг одоо яг юу вэ гэдгийг тогтооод энэ юунаас болоод байна гэдгийг тогтооод ингээд ажиллах юмсан гэсэн юм бас бүлгүү клубуд оюутны клуб тий сайн дурын юмнууд бол ажилладаг. Тэгээд энэтэй холбоотойгоор бас оюутнуудын сэтгэл зүйн асуудлыг тулгарсан асуудлыг одоо шийдэлцэх сэтгцийн тулгамцаа асуудал юу байна, стресс тайл гаргууд үнэхээр яг өвчин эмгэх шаардлагатай хэмжээнд тулцсан оюутнуудаа яа тусламж үзүүлэх, арх тамхи мансууралтай холбоотой, тамхитай холбоотой сургалтуудыг ихэлж мэдтэнгэр энэ хамтлагын талын энэ сургалт боловсролтуудын талаар айгүйх бас яригдж байгаа, ажлууд бас хийгээд эхэлж байгаа. Манай сургуулийн дээр бас Ажилтгаан давлгаалын энэ талдаар өнөөдөр залуучуудаа хэлхий дуу хоолойгоо хүргэх гэдэг дээр аюу санаачлагтай ажиллаж байгаа. Итүүгийн их сургуулийг анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургууль хүртэл одоо яг энэ чиглэлээр бүх оюутнуудтай бол ямар нэгэн хүнд хөлбөргүй нэр хаягдгүйгээр зөвлөгч байгаа тийм ээ. Тийм манайхаа нөгөө сэтгцийн эрүүл мэндийн тэнхмэнд өөрөө анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургууль дээр нөгөө оюутны зөвлөгөө өгөх сэтгэл зүйн зөвлөгөө өгөх төв гэж ажиллаулдیں۔ Тэгээд тэндээ манайх нэг 4-5 багштай. Тэгээд нөгөө багш нарынхаа ингээ хуваарлалцсан өдөр өдөрт нь тэгээд манай клубын оюутнууд байдаг. Тэдэн маань нөгөө хүүхдүүдээс заавал ангаахын шинжлэх ухааны үндэснийх сургууль биш гадна одоо ингээл би өнгөрсөн 7 хоногт ихэд мүүсийн 2 оюутнд ч гэдэг юм үтэй үн төлбөр ингээл зөвлөгөө өгдөг. Тэгээс нарамжлын хүүхдүүч авах гэж байдаг. Тэгэхээр аль болохоо бид чадах чинээгээр л сэтгцийн эрүүл мэндийн тал дээр бас тусламж үзүүлж гээ хичээж байна. Тэгээд миний сонсдоор бас итүүгийн сургуулийн нийслэлийн хүүхд залуучууд гэр бүлийн газартаа хамтраад бас төсөл хэрэгжүүлэх гэж байгаа гэж сонссон. Төслийн тухай товч танилцуулга гэж болох уу? За. Тэгэхээр энэ хүүхдийн залуучуудын эерэг хандлага гэж байгаа. Саяны энэ хандлага, эерэг хандлага зөв дадлагыг хэвшүүлэх тал дээр бас нийслэлээс одоо тэр нийслэлийн гэр бүл хүүхд залуучуудын төгслийн газар за тэгээд наркологийн одоо эмнэлэг энэ одоо тэр одоо мэрэгчлэгчтэнгүүдтэй хамтраад төсөл. Тэгээ энэ бол 2020 онд хэрэгжихээр одоо бид нэр ингээд төсөл бас барья. Өнөөдөр хүүхд залуучуудын хувьд энэ эрүүл татал гэдэг юм бол байхгүй болсон байна. Хит хэрхий их ороо унтжээ. Одоо эрүүл амьдралын хэм маяг гэж байдаг. Энэ хэм маяг нь одоо алдагдаад байгаа юм шүү. Энд дээр судлын, илрүүлийн асуудалтай нөхдөдтэйг ингээд одоо тулж ажиллая гэдэг ийм л юм яваад байгаа. Тэгээд энэ одоо 2020 онд бид нэр ингээд бас сая 19 онд ингээд барьсан. Тэгээд бид маань одоо бас нэг болж өгөөгүй. Ахаад л бид бол ингээд хаш шантрахгүй. Өнөөдөр бид нар энийг хэлэхгүй бол энэ эрүүл мэндийн боловсролыг олгодог энэ сургууль энийг хэлэхгүй бол санаачлахгүй хэн хэлэх юм бэ гэдэл ингээд өөртөөсөө асуувал зориглоод давуулгаалаа тий. Энэ одоо маш чухал юм аа гэж байгаа байхгүй юу? Тэгээ ингээд энэнтэй холбоотойгоор хүүхдийг ингээд одоо оюутны сурагчтай залуучуудыг яаж ингээд зөв хандлагатай болгочих вэ? Өнөөдөр гин тухайн сөхөө ороод ингээд хүүхдүүдээ одоо ингээд жоохон эртхэн унтараа нойроо ингээд зохицуулаараа гэд ингээд нэг хоног хийгээд засагддаг юм бол биш учраас энийг одоо бүр ингээд багаас нь нэгдүгээр ангид ингээд оюутан болоод ороод ирэхтэн л тий. За эсвэл одоо сургуульд ороод тий. Өсөр насны хүмүүс ингээд нэг хараа хяналтанд ороо миний хүүхд том болсон гэд яг хайтах гал байдаг. Энэ үед нь бариад авах хэрэгтэй юм шүү. Яг ингээрээ гэж их хэцэг талаас нь, гэр бүлийн талаас нь тий, багш нарын талаас нь, аа тэгээд тэр хүүхдийн талаас нь юу мэдэх ёстой вэ гэдэг ингээл цогцоор нь багаас нь дээшлэр дээшлэр оюутан болоод тэгэл оюутан хүүхд төгсөөд явна, аав ээж болно амьдрал дээр энэ ингээд нэг л зүйл сэтгэл хөдлөлөөр хийх зүйл биш. Ингээд аажуудаа ингээд бүр тороос нь байх хэрэгтэй юм аа гэдгийг л одоо бүр ойлгож ингээд явах хэрэгтэй байна. Энэ хүний хандлага гэдэг зүйл гэдэг аюул чухал эрүүл мэндэд хэлэлт тэ. Энийг бол энэ сургуулиуд одоо тана эрүүл мэндийн сургуулиуд тэ энэ талаар яддаг хүмүүс гэж хошуучилж мандлаач ингэж бас дуу хоолойгоо мессеж олгож өгч юм бас. Сайхан бид нэр тэ энэ дээр бол ерөнхийдөө яг нөгөө манай сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв анагаахын шинжилгээний үндэс нөгөө нэг сэтгцийн эрүүл мэндийн тэнхимтэй хамтраад
нөгөө ерөнхий боловсролын сургууль, сургуулийн өмнөх боловсролын энэ хөтөлбөр сэтгцэн эрүүл мэнд гэдэг ийм хичээлүүдийг ингээд анг болгонд ингээд цэцэрлэгээс нэхлээ орё гэд. Тэгсээр одоо ер нь бол эрүүл мэндийн хичээл одоогч эхэлж байгаа. Тэрний сурах бичгийн манай ангаахын шинжилгээний үндэсний их сургуулийн сэтгцэн эрүүл мэндийн техникийн багш жаргал бас сурах бичгээр нэлээд сайн гэж оролцсон. Тэгэхээр ирээдүйд бас гайгүй сэтгцэн эрүүл мэндийн боловсрол сайтай хүмүүс төснөө гэж найдаж байгаа. Бидний яриа яхаарахгүй ихтлээс хавлал дуусна дуслаа. Өвчнийг үүссэн үед нь шүү дээ. Стрессийг одоо үүссэн үед нь үүсэс нь урчин сэргийлэх. А тэгэл өвчин бол өвчин болохоос өмнө урчин сэргийлэх гэсэн энэ чиглэлээр бид нар ажиллах ёстой юм байна гэж. За тэгэхээр бид нар одоо ойлгыг хүлээж авсан доктор ганц зүгээрш докторант Цэрэндэ болгоогш та нартай эрдэн судлын болон одоо олон мянган шавга нараас сургах ажил үйлсэд өндрөөс өндөр амжилттай хүсэн ерөө та бүхний хийж бүтээж байгаа үйлс бүхэн дэлгэр хэрэг болтугай гэж ерөөё. Яа баярлалаа. Ингээд манай телемедицин сэтгүүлийн нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртлээ. Баяртай баярлалаа. Эрүүл байна гэдэг нь зөвхөн өвчин эмггүй байх төдийгүй хүний бие бэлтгэл, оюун санаа, нийгмийн сайн сайхан бүхний цогц бүрдлийг хэлнэ. Хүний амьдралын хамгийн чухал зэндмэн эрдэнэт үнэтэй зүйл бол эрүүл мэнд юм. Хэрэг бид хичээвэл өөрийгөө болон хайртай тотны хүмүүсээ эрүүл байх боломж та бидний гарт байна. Эрүүл мэндийн боловсролыг танд таны гэр бүл хамт олонд олох. Телемедицин нэвтрүүлэг энэ бүх мэдээллийг таны санарт хүргэх болно.